Энэхүү бичлэг дээр би hard mode дээр 99 шөнөд авах гэж хичээх болно. Мөн намайг үздэг хүмүүсийн 77% sub аа дараагүй үздэг бөгөөд ойр ойрхоо бичлэг оруулж байгааг хүсвэл like болон sub аа дарахаа бүү мартаарай. За, одоо бичлэг дээр орцгоё. За, одоо хэдүүлээ тоглоомд оръё. За, энийг hardcore болгоод, за, энийг зүгээр random болгочих тоо. За, оръё. За, hardcore эхэлсэн шүү, guys. Йоо, юу юм би гэж одоо. За, эхэлсэн гэж шүү одоо. За, энэ дотор байгаа нөгөө нэг юу chest онгойлгоод үзье. Corruption scanner үзье. Нэг rift байхгүй юм гэдэг. За, энэ чиглэл рүү зааж юм. Хоёр rift-тэй болчихлоо гэж юм. Carnival ядчих. За, мэдхгүй юу юу ч болоод байгаа. За, энэ rift гараад ирчлээ. Тэгээ яах юм? За, эдийг устгаалах юм байна л да. 5.9% гэж байна. Одоо 4.8 болчлоо. За, энэ моднуудыг л авах юм шиг байна. Гэхдээ эхлээ би юу? Яг тэ гайгүй сүхтэй болохгүй бол, сүхээ цайжруулахгүй бол юу явахгүй байна. Тэгэхээр нэг гайгүй сүх болох гэж үзье. Оо. Сүхтэй болчлоо. Оо, nice. За, тэгвэл энийг юу? Энэ чи шиддэг юм биш үү? Оо, за. За, тэгвэл арай өөр chest болох гэж үзье. Оо, nice, gold chest. За, strong axe өгчөл ер нь сайн юм шүү. No. Defense blueprint. Гэхдээ яг хэрэгтэй ч гэсэн одоо хэрэггүй л байгаа юм да. Яа, snow biome биш. Гэхдээ яг хоо snow biome ч хэцүү л дээ. За, camp level 4 болгочлаа. За, хоёр дахь хүүхэд хаана? За, энд байгаа юм. Оо, nice. За, одоо нөгөө юу rift рүү явъя. Яна 3, өө, яна 15%. За, 100% болчихвол би өгчих юм шиг байна аюул. За, эдийг хурд шиг цавчих. За, 7.8%. За, гайгүй байна. За, энэ юу fuel нуудаа юу ч гэсэн авчи. За, тэгээд энэ нэг чоныг устгаад, за, эдрийг галчи. За, энэ pelt ээ авч. За, би хоёр дахь хүүхдээ аваад энэ chest ээ ухаад, fuel байна шүү дээ. За, энэ хүүхдийг аваад энэ fuel ийг авч. За. За, энэ одоохондоо гайгүй болчихлоо. Оо, яана, одоо тэгээд дайруулах юм шүү дээ гэж. За, cultist ууд хаана? Аа, энэ за эдрийг бүгд нүрэлч. Гурван cultist ууд. За, бас энэ raid бас хэцүү байх юм байна. Одоохондоо ч яг гайгүй л л дээ. Гэтэ дараа нь те дараа нь бүр баларх юм. Бас түүлийн defense blueprint авсан болж болчдөг л. Түр зүрийшээ тавьчих. Level 5 campfire үрцээ. За, би одоохондоо ийшээ явна да. За, чи 3 дахьороо бэрчээ. Би crock pot хийчихье. Тэгэхгүй бол хоол бас жоохон асуудалтай. За, одоо энэ хэдэн хувьтай байна? Үу, 19%. 19% гэвэл жаха баларсан байх шүү. За, энэ энд байгаа юм. За, энэ моднуудыг устгахгүй бол. За, одоо 15%. За, энэ fuel нуудыг авч. Ядчих би ямар ямар хурдан үлсдэг юм. Оо, nice, за, rifle болж байна. Үу, энэ чон яа. Энэ чоннууд яатсан би. За, эдрийг бас устгах хэрэгтэй юм шиг байна. За, би энийг идэхгүй. Ана би өөрөө өлсөж өглөө ядчих. Одоохондоо хэдэн хувьтай юм? 9%. За гайгүй гайгүй 9% гайгүй шүү. За энийг craft лсан дээр юм байна. Тэгэхгүй бол те өө яна оол ирсэн гэж шүү. За энийг craft лчвал бас те жаахан хурдан яваад цаг хэмнэх юм. Ээжсийн моднуудыг авчи. Тэгээд farm ирч. За nice. За day 23 бас гайгүй явж шүү. Энэ Ruby chest биш үү? За corrupted shotgun гэдэг нэг гоё юм өгчлөө. За энд байна. Юу энэ ч одоо юу болцсон юм бэ? Оо би санаадгүй хоёр чин хоёулын нэг бодчихлоо. За nice. Үгүй. Энэ чинь хин гэдэг вүлээ? Раст билүү? Энэ юугаа хийж байгаа юм? За мэдхгүй мэдхгүй. За энэ bandage ямар ч авчи. Оо nice болж штэ. Энэгээрээ би барыг level 6 хүрчих хаа. За тэр ч яг эдрийг устгая. А за ингээ унтарчлаа штэ. За энэ fuel-нүүдээ авчи. Гурван crossbow cultist үүдтэй болцоо байгаа хайш. За nice болсон. За level 6. За тэгээ шууд 6 дахь хүүхд рүүгээ явъя гэв. Одоохондоо rift хэдэн хувьтай вэ? Оо 20%. Аа за эхлээд юу сүүлийн хүүхдээ аварчия. Гайгүй л байх байлгүй дээ одоо. Алло уус юмнууд. Алло юу төрцгөө. За нэг шууд ингэж алчий. За bear pelt хэрэгтэй байх. Шууд тэргээр strong axe авчихлаа. Оо за ашгүй яг жигнэсээ юу Ruby chest. За chainsaw өгчөөч. За шууд явъя. Rift рүүгээ явахгүй бол. Ээ гээд ячаад 33% алдсан юм шүү дээ. За энэ map дээр л энэ хоёр харагдчих. Тэгэхээр энэ хоёр л явахгүй бол болохгүй юм. За эдийг асаалттай харагдчих. Ээ юу вэ? Одоо надаа юу chainsaw эсвэл strong axe хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй бол би энэ модыг буулгах чадахгүй шүү дээ. За энэ ойроо болчихлоо. За яд чи энэ тэ модыг унгаах бол за за одоо явъя. Одоо хэд өвтэй вэ? За 20. За одоохондоо гайгүй л юм. Юу яа одоо 36% гэж шүү дээ. За чи strong axe авахгүй бол би тэгвэл Оо defense blueprint. За. Corrupted revolver гинэ. За энийг ч ашиглах нь цааш. Strong Axe, Strong Axe гэж яхаа хэцүү ч. Яа, хэцүү чинь да. Юу Blizzard вэ? За өө одоо бүр ямар хэцүү чинь. Яаж дөнгөж талдаа орсон биш би ч одоо. За одоо тэгээ намайг энэ хүртэл 99 хүртэл те давч чадна гэж бодож ивэл те like болоо sub оод ороход тэгээд битгий мартаарай да. Өө ямар хэцүү юм бэ гэж. За яд чи энийг буулгач. Хурдан шиг. За буулгач. Өө. Дийр гарч ирсэн наа чи. Йоо, за хурдлаа хурдлаа хурдлаа. За дийр байхгүй болчлоо. За kunai я ашиглая да. Юу Juggernaut вэ? Өө. За маа энийг ингэж аргалчих. За. Энэ бас хин юм бэ? Ямар ямар cultist ууд гараад ирээд байна ойрын үед. За crafting bench upgrade хийч. Nice. Bunny foot авчвал тэгээ би юу strong axe тэгээд giant sack авчих гэдэг юм. Please, I need this. Өө ямар нэ үгүй. Ямар амар болтдیں۔ Өө за ишгүй bunny foot авчлаа. Giant sack за. Strong X. За Strong X дээ. За одоо бүр тэгээ боломжтой болцсон шүү. 41% гэдэг юм шүү дээ. Яа. За. Өө эдгээр чи бас one shot хийхгүй юм байна. Заавал 2 удаа даржиж. Ямар хэцүү юм бэ тэгвэл. За энийг арилгачлаа. За одоо орой олсон ч хамаагүй шүү дээ одоо. За дээр эсвэл аавал гараад ирчихгүй л болох гайгүй юм одоо хүн. За. За энэ rift ийг болцсон шүү. Йоо. За ой. Дандаа hungry дээр гараадах юм аа. Тийш ёо. За за нэг rift ийг лав авцсан шүү ямартай ч. Би чи юу ч цуглуулах байгаа юм шүү. Тэгээ сүүлийн ороо барихгүй бол. За сүүлийн ороо барьсан шүү. Пүү итэр чи одоо ямар их хэцүү юм бэ гөө. Зөөр. Зөөр эднэр. Би яагаад онохгүй байгаад байна? За энэ rift унтарчлаа шүү. Оо nice 13%. А энэ ч яхаа гэрэлтсэн бай. За за 78 дахь өдөр гэж штэ. Одоо баг энэ challenge ийг амархан авчих юм шүү баг. За энийг авчий. За энэ ингээ Dino Kit ажууд энэ өндгийг тавьчих. Nice. За тэгээд ийшээ зүгээр те. Ингээл тавьчих. Өө чи энэ тийг chest биш үү? Research monitor blueprint. Оо би энийг барихаа мартсан биш үү? За энийг ийшээ барьчих. За. Hungry deer. А deer дандаа hungry байгаа юм шүү дээ. Би бас юу амиа нөх боломжгүй болж болох юм байна. Хоолнуудаас муудч болох юм шүү дээ. Одоо энэ хувь нэгсвэл одоо. За одоо яг нэг л өдөр төсчөөл тэгээ те challenge аа биелүүллээ. За ямар ч идрийга те цавчихгүй бол. Nice. За болж шүү болж шүү. A few minutes later. За тэгээд бид нэр ингээ hard mode дээр 99 өдөр амьдарч чадлаа. Тэгээ бичлэг таалагдсан бол like болон sub дарахаа бүү мартаарай. Тэгээ дараагийн бичлэг дээр уулзцгаая. Түр баяртай.